Наад мөрөөр чи шаачих уу? Тэгээ тэг. Гай. Зүүн талаар нь тэгээ мордуулаад яг мөрлөлгүүгээр. Ингэж юу? Тэгэл яваад. Тэгэл яваад тэгээд. За, бид нар Хэрлэнгийн голоо гаталж байна даа. Одоо яг Бурхан халдууны зүүн урд талын суугаас урсж байгаа. Яг эх хэсэг нь гэсэн үг одоо. Хоошоо ойрхон яваад эх нь байгаа. Халдуурандаа очсон гэж үзэж байна. За, сэтгэл ямар байна, Гамбаа? Янз юм байна даа. Бас л одоо хэнтийн ноён оргил Бурхан халдун Тэр цаана харагдаад байгаа босгон даваа байна. Одоо ингээд босгон даваа руу гарна. Хамт олон багийн хүчээр, олон сайхан хүчтэй машинуудын одоо техникийн хүчээр бид бүхэн очиж мөрөглөө. Одоо мөргөж ёс үйлдээд одоо буцаж байна. Сэтгэл маш өндөр байна. Бид бүхний зам сайхан нийллээ. Зам сайхан нийллээ. Хүссэн зорилго маань одоо бүеллээ. Ингээд одоо юу хийсэн хүслээ одоо даатгачихаад буцаж яваа одоо байдал эндээ. Болоогүй, бид бас баярлах болоогүй. Энд их олон саадууд бий. Одоо нэг голын гадал гарч одоо ч та. Аа. Одоо энийг гараа босгон даваан дээр гарч ер нь ихэнх том саадаа давлаа л гэсэн үг. За, бид наатайг хараж өчнөө суусан газар шүү дээ. Баруун талаараа чигээрээ баруун талаараа л чигээр явчих. Одоо энэ талаар. Аа. За, өчигдөр тэнд нэг сууж авсаа. Энэ уснан дээр явлаа. Ой, зогсон шүү. Харин шүү. Наад тавьдаа зогсон мэт. Наад ус гарчич. Одоо тэгэхээр биш. Баруун талаар. Харъя, харъя, харъя. Биш ээ. Яг энэ гол бараг энэгээрээ гарсан дээр. Мөрөөр юу? Наа чи харин доороо ямар Харъя, бүгдээрээ яри. Буучаад.